Өмнөгов аймагт 2022 онд хийгдсэн томоохон бүтээн байгуулалтуудын нэг Говийн байгаль түүхийн музей. Энэ музейд ямар сонин содон Эрдэнэс нугцсыг хамтдаа орж харцгаая. За сайхан харцгаасан уу? За музей рүү орох уу? За харцгаая. Сайн байна уу та? Томхан нэртэй томхан аялал нэвтрүүлгийн аялагчид байна. Өнөөдөр бид нар танай музейтэй танилцах гэж байна. За сайн байцгаана уу хөтөд ээ. Намайг музейн тайлбарлагч Нэргүй Маа гэдэг. За бүгдээрээ эхлээд манай музейтэй танилццгаая. За энэ хэсэг бол Тэмээ соёл буюу Тэмээчийн хотэйг дүрслж иж байгаа дүр зураг. Өмнөгов аймгийн 2016 онд мянган тэмээний баяр хэж Гэнсийн номд бичигдсэн төгтэй. Тэр цагаас хойш жил болгоны хавар буюу 2-3 сард мянган тэмээний баяр хийдэг болсон уламжлалтай. За энэ хэсэгт Тэмээчийн хотэйл буюу Сархиныгийн тоонтойгэр ботхтой ингийг болон за мөн орсон буурыг харуулж өгч байна. Сархиныгийн тоонтой гэх хэрэг ямар гэр хэлдэг юм бэ? За Сархиныгийн тоонтой гэр гэдэг нь 18-аас 20-р зууны Өмнөгов аймгийн зүүн сэм донд тэтгэр төлхөө эргэлж исэн. Үн тоо нь ер нь хэлхээтэй буюу ингэж холбоотой байрлаж өгдөг гэсэн үг салдаггүй. Тэгээ голоороо тоо нь голоороо голчоороо салдаг. Ингээ харах юм бол баг нь байхгүй гэж жишээний. Энийн салхиш орон төсвөртэй нэг хүн барьж болоход хөнгөн авсаархан гэдэг үгнээс нүүдэлч ард түмдүүд хэрэгэлдэг байсан. Тэр говийн айлд бас их төхөрөмжтэй. Тий, говийн айл. Ерөнхий болохоор тий. Тий, салхиш орон төсвөртэй говийн угалц гэж болдог. Тэрний төсвөртэй гэсэн үг. Тэр үнэнний төрлийн амт нь уу? За үнэнний төрлийн амт нь боё тэр талд туулаа болон хэрсийг дүрсэлж өгч байгаа. Тал нутагт амьдардаг гэдэг илэрхийлж өгч байгаа. Хинди ара үнэг гэж байна. Үнийг бодоод илүү давжаа боё жижиг юм биштэй. Тэр Монгол банкарт ягаад бүгдгээр нь улаан юм уучсан бол За энэ нь ямар нутагт байгаахаас шалтгаалаад Монгол банкрын ерөөд бол биений хүнд давжаа эсвэл бол том биштэй байдаг. За энэ доошог ингээд хүзүүгээр нь улаан юм уучсан байгаа нь өөрөхтэйг нэг нохоныхоо таних тэмдгийг хийж байгаа гэсэн одоо хүзүүвч нь. За энэ хэсэгт ботхтой инг харагдчихээн. За мөн ингийн тэмээ. За ингээд буйл бурантаг хоёрыг хүмүүс маш ихээр андуурдаг. Буйл гэдэг нь тэмээний хушуу усгаар орж ирдэг энэ шор шиг модыг хэлдэг гэсэн үг. Буйлын хэрэгтэй бургас мод болон сухагаар буюу илүү батмөх бодоор хийдэг. Бурантаг гэдэг нь энэ буйлнаас унжиж байгаа энэ хүдээсийг нь хэлдэг. Энэ хүдээсийг нь хийхдээ тэмээний эр нас гэж мэдэх хөөхтөө тэ. Эр нас буюу цогдорны нас. Хүзүү хэсгийг яг энэ хэсгийн байрлаж байгаа насыг нь цогдорны нас буюу эр нас гэж нэрлэдэг. Энэ хүн нэр эр насоор нь энэ хундлаг ачлагтай хэрэгэлдэг, дээснүүдэд хэрэгэлдэг гэсэн. Энэ гэрийг ямар үеийн хүмүүс сэргэлж ирсэн юм бол? За 18-аас 20-р зууны толбогдох Өмнөгов аймгийн зүүн сүмдийн нутгаар төлхөө хэрэгжилжсэн гэр гэж үзэж байгаа. За энэ хэсэг бол нэг цогдорны нас буюу эр насаар хийдэг, унлаг ачлалтай хэрэгэлдэг дээснүүд болон гэрийн гадаа дотоод тошлон. За мөн тэмээнд хэрэгэлдэг ногтыг хийсэн байгаа байдлаа. За энэ хэсэгт тэмээнд хэрэгэлдэг тоног хэрэгслүүд. За буйл болон хулсан ташуур, за мөн тэмээнд өгдөг гавь шагналууд, за мөн савслаг болон тэмээ бол үхэр дээр тушаа гэж нэрлэнэ. За харин адуун дээр бол чөдөр гэж нэрлэдэг. Энийг нь сураар хийж өгдөг. Энд ягаад нэг нь 3 сала, нэг нь 2 сала байна. За ийм 3 сала буюу 3 ацагтай байгаа нь 3 жил ботглоогүй ингээд домнох аргаар ирэхэд бол буйлж өгдөг гэсэн үг. За ингээд 2 ацагтай хайм бол ингээд тэмээнд хэрэглэнэ гэдэг. Тэгвэл ерөөхдөө бол домын аргыг маш ихээр хэрэгэлдэг амьдрал ах уу та. Энэхүү хэсэгт хүүхдийн боловсролын хөтөлбөрт зориулаад, буюу одоо хүүхдийн танин мэдэхэд зориулаад, за ингээд тэмээн дээр ачаа ачих дарааллыг байршуулж өгсөн байгаа. Энэ дээр та хэд тоглож болно. Ширгдэг. Тэгээд манай тэмээ маань явлаа. Энэ хүү дэлгэцэн дээр тэмээний тухай мэдээлэл буюу анх хэдэн онд тэмээ уралдаж исэн, яаж үсэж исэн, за тэгээд улстай хэдэн тоо толгой тэмээ бүртгүүлж исэн гэх чинь мэдээллүүд энэ дэлгэцэн дээр гарч байгаа гэсэн.
Тэр ноён сэврэг хийц гэдэг нь юу гэсэн юм бэ? За, ноён сэврэг хийц гэдэг нь одоогийн ноён сэврэг сумын нутаг дэвсрээс гаралтай одоо хүртэл ерхэд бол Монгол өмнө говийн гар урлаачд хийж бүтээж байгаа. Ноён гэдэг нь хатан эрэгтэй үнийг хэлдэж байгаа. Сэврэг гэдэг нь хатан буюу эмэгтэй үнийг хэлдэж байгаа гэсэн. Ингээд хатан сэврэг ноён, хатан сэврэг уул гэж яддаг. Тэрнээсээ ерхэд бол үндэслээд нутаг орныхан нэрчлэлээр нэрсэлж өгсөн. Тэгэхээр одоо урлаачд нь хүртэл сэврэг суманда байдаг гэсэн үг. Тий, байдаг. Уран дархан Эрдэнэ гоё гэж хүн бас байгаа. Яг тий. Яг настай тийм урлаач байдаг. За мөн яг өмнө говийн төвдөр бас хийдэг. Тийм уран дарахчууд буюу өмнө говийн гар урлаачдын холбоо гэж бас байдаг. Тэрэндээ хэлхүү төлхөө хүмүүс хийж өгдөг гэсэн. Аа, музейн үзвэрүүдийнхэн санг нь юу нь яаж бүрдүүлсэн бэ? За, энэ бол хуучин музейд байсан үзмрүүдээ наашин теглэж авчирсан буюу за ингээд бөөрэ сэлгэж ирсэн гэсэн тий. Тэрний нэгэн адил яг өмнө говийн музейд байсан хуучин теглэгдэж байсан үзмрүүдээ энэ сэт ингэж байршуулж өгсөн ба. Энд дээр бас орой хэсэгт нь бас амтны дүрсийг хийж өгсөн байдаг. Ингээд эдэлж хэрглэж байгаа зүйлүүдээ бэлэг тэмрэлээ зүйлүүдийг хээ уулзаар болон шүд бишдийг амттай ан амттайг ингэж дүрсэлж өгдөг гэсэн. За, артлынх нь бол савхан хувин, за дунтлын жижиг нь сааху, сааху хувин болон савху хувин хоёрын ялгаа нь гэх юм бол юун дээр ажиллагддээ юм шиг байна. Танд нар сайтар ажиллах юм бол за чимэглэл нь их байна. Тий, чимэглэл нь гэсэн. За, ингээд сааху хувин гэх юм бол бүслүүр байхгүй. За, зарим тохиолдолд бүслүүртэй. Гэхдээ савху хувинга бодох юм бол бүслүүр нь нарийнхан болж өгдөг гэсэн. Сааху хувинда илүү том хэмжээний сааху хувин тэр харагдаж байгаа. Савху хувин хоёрын. За, ингээд савху хувинда усаа хийдэг, сааху хувинда гэх юм бол хайрах цагааныхаа дээдсийг хийдэг. За, энэ бол ер бүсийн аимшигт гарт буюу дэ нэхэрс гэж нэрлэгдэв. 1965 онд одоогийн говийн баруун хэсэг буюу гурван тис орчмоос олдож исэн. За, ингээд үлэг үр судлаачдын түүхэнд олдож исэн хамгийн томд тоцогдох үлэг үрлийн нэг. Одоогийн байдлаар зөвхөн Монгол орноос олдоод байгаа. Тэр дундаа олдохдоо гар болон толгой хэсэг нь л одоогийн байдлаар зөвхөн Монгол орноос олдсон. За, тэр ч утгаараа зөвхөн гар нь олцсон учраас ер бүсийн аимшигт гарт буюу дэ нэхэрс гэж нэрлсэн байдаг. Хололцын нэршлэн. За, ингээ харах юм бол гарных нь хөгжлөн маш сайн явагдсан байгаа учраас өвсөн эдэштэн. За, ингээд биенийх нь хувьд маш том байгаа учраас махан эдэштэн. Тийм, том гартай хувьд бол том л бийтэй. Тийм, том бийтэй. За, ингээд том бийтэй байгаа нь мөн адил юу гэлтчихэж байгаа юм гэхээр махан эдэштэн буюу ингээ холимог эдэштэн гэж үздэж байгаа гэсэн. Тийм, өвсөөр ч холддог, махаар ч холддог гэсэн. За, ингээд одоогийн Баян цаг болон одоогийн Булган сум нь Баян цагт байд. Баян цагч нь Булган сумд байдаг. Булган сум болон Гурвантис, Манлай болон Хамбогт сумыг палеонтологийн олдорт газар, бөглөгөрлийн олдорт газар гэж нэрлэдэг. 1922 онд Америкийн Нью-Йорк хотын байгалийн түүхийн музей 3 дугаар экспедицийн баг бөө Роч Бэнкнерс нь ахлуулсан баг. Говь нутагт хүн амьдарч байсан уулмэрийг олно гэж ирээд эсэргээр өвлөгөрлөг олоод буцсан байдаг төгтэй. Ингээдтэй өвлөгөрлийг өндгөр үржтдэг амьтан байна гэсэн судалгааны үр дүнд хүрснээр одоогийн говь нутгийг дэлхийд таниулж өгсөн гэсэн. За, ингээд хэлбэр хэмжээ нь ягаад өөр өөр байдаг юм шиг харагдаж байна. Одоо махчин амтан, өвсөн дэжилтэй амтан гэдэг нь гинзаар утгын төрлүүдээс хамаарч. Тийм. Зөв тий. За, ингээд үлэг ямар үлэг гөрлийн өндөг вэ гэдгээс нь шалтгаалаад хэлбэр хэмжээ нь өөр өөр байдаг гэсэн. За, энэ хүү үлэг гөрлийн өндөгнүүдийн үед хожуу цэрдэв бүү одоогоос 71-с 66 сая жилийн өмнө. Сая жил гэж утгаар маш хурд таагддаг. Бараг ингээд бодогдохгүй. За, ингээд яагаад чулууждаг вэ гэхээр байгалийн хурд унтсаас шалтгаалаад гэсэн. Ингээд чулууж үлддэг. За, ингээд үлэг гөрлийн дараач хуйг шувуу гэж үздэж байгаа. За, ингээд мөн эртний шувууны өндгийг энэ хэсэгт байрлуулж үзсэн. А, мөн үлэг гөрлийн өндөгний өөрөө. За, ингээд энэ хүү махад шүтүлэг гөрлийг харах юм бол бид нарийн сайн мэдэх нөө юурын галын цэцэрлэгт хүрээлэн гэдэг кинон дээр гардаг үлэг гөрл ага. Ингээд үлэг гөрлийг шүднээс нь шалтгаалаад махад шүт ах өвсөн идэж байгаа гэдгийг мэдэж болдог гэсэн. Хурц соёотой ах юм бол махан идэж штт. За, ингээд адуу шиг буу ингээд тэгшгийн шүттэй ах юм бол өвсөн идэж штт гэж үздэн. За, ингээд махад шүт үлэг гөрөл дотроос биднийх нь хамгийн жижиг хөдөлгөөний хэмжээ хамгийн хурд нь тооцогддог. Одоо нөгөө юурын галын цэцэрлэгт хүрээлэн гэдэг кино үзэж тий. За, ингээд хойтолд нь өвсөн идэштэн үлэг гөрөл. Энэхүү махад шүтүлэг гөрөл нь хойтол харагдаж байгаа прототерптопс буюу
эвэрт өглөг урлыг агнан амьдэрдэг гэсэн. Энэхүү эвэрт өглөг урлын нийлэх 15 зорлог. За махчлах юм бол ингэж ингэмэрх өдөр зурагтай. Энэ бол өвсөн идэж төлөг гөрөл дотроос биений хүнд хамгийн жижигт тооцогддог. Хүүхэлдэй кинон дээр биеийг маш томоор харуулдаг. Бодит хэмжээ нь бол маш жижигхэн. Ингээд биений 3/1 хэсгийг нь толгой яс эзэлж байгаа. За энийг мөн адилхан анх олдохдоо Монгол хонь хоньийг мэднэ те. Хонь шиг дүрстэй учраас хонь гэж хүртэл бас нэрлэж ийсэн. Бүгдээр ингээд 3 агуугаар дамжаад энэ агуугаар ороод хамгийн сүүлийн хоёрыг үзээд болсон шүү дээ. За, энэ толгойгоо цохиох хүүхдүүдэд болгоомжтой гараа заая. За. Энэ агуу бол баян ширээгийн цаг уу юу? Баян ширээ гэдэг нь одоогийн манлайс мөн нутаг дэвсгэрт оршдог. За, ингээд тухайн нутаг орчных нь нэршлэр онтоолын өссөн гэсэн. Одоогийн баян ширээгийн цаг уу нь одоогоос 90-86 сая жил өмнө гэж үзэхээр байгаль цаг уурын хувьд одоогийн гол нутаг ийм байсан гэдгийг харуулж байгаа гэсэн. Тий. За ингээд гол ус ихтэй амун оймот ихтэй гэсэн. Энэ цаг үед нь дан өвсөн идэжтэн өлөг гөрлүүд амьдардаг байсан. За энэ хүү яг хоёр төлөг гөрлийн хоёг гэдэг нь одоо энэ сүүлийн хэсгэн гэсэн. Зөвхөн яг энэ хэсгийг нь хоёг гэж нэрлэж байгаа учраас хоёр төлөг гөрлөө анкилозавр. Энэ хүү хоёр төлөг гөрлийн хоёг нь тэр доотлийн хорогон дотор. За эргээд хардаг хүмүүстэй доотлийн хорогон дотор чөлөө цэлбэртэй. Одоогоос 121-с 83 сая жилийн өмнө. Ингээ харах юм бол загас шиг хэлбэртэй байгаа. За ингээд сүүл нь яг юм жоохон юм том далбар. За дээд талд нь өлөг гөрлийн байгалийн хэв буюу инхэгтэй дандаа өлөг гөрлөн 3 сарвуутай байдаг. Одоогийн манлай сумыг мөрт газар гэж хэлсэн тийм. За тэр ч утгаараа мөрн их болтдог гэсэн. За энэ дэлгэцэн дээр бас динзаурууд гарч ийн тийм. Тийм. За энэ мөн адил нөгөө хүүхдийн боловсролын хөтөлбөр үе танин мэдэхэд зориулаад өлөг гөрл хүүхдүүд чинь нөгөө сонсохоос илүү харж иж юмыг сайн тогтоож авдаг тийм. Тэрэнд зориулаад ингээд өлөг гөрлийн талаар мэдээл харагдаж байгаа гэсэн. За ингээд та нар ингээд нэг бүрчлээ одоо гар болон тийм би физиологи ямар үүрэгтэй тэр бүрэлдэхүүн харж болж байгаа гэсэн тусгай мэдээллийг авч байна. За тэр дундаа таразавр батар буюу махыг төлөг гөрлийн талаар энэ хэсэгт гарч байгаа. Саяны баян ширээгийн цаг үеийн хувьд байгаль цаг өрийн хувьд ямар байлаа хөөхтөө те. А тэнд бол өмнө нөгөө нэг мод ихтэй, ус ихтэй. Өвсөн тийжэлтэн өлөг өрөөдсөн. Тийм. За ингээд байгаль цаг өрийнх нь харж авд үзэхээр баян ширээгийн цаг үеийнс ч одохтын цаг үеийн 10 сая жилийн дараа гэж үзэхээр байгаль цаг өрийнх нь цөлжилт явагдаж эхэлсэн цаг үе гэсэн. За энэ цаг үед нь мах идэжтэн болон өвсөн идэжтэн өлөг өрлөд хослон амьдэрдэг байсан. Яагаад ингэж хослж амьдэрж байгаа юм шиг вэ? Ингээд байгаль цаг өрийнс хардаг. Нага мага урагцсан. Нага урагцсан. Жохон нөгөө ус нь багсаад ус нь ихсэл. Багсаа. Багссан байна. Цүлжилт нь арай ихсэн. Тий, цүлжилт явагдаж байгаа. Саяны ой мод учраас илсэн махан дараа за уул ус ургамал нь ерхэд ол ширгэж ихсэн байгаа гэсэн. За ингээд өвсөн идэх өвс ургамал ингээ байх болох тусам махыг төрөл рүү шилжиж байгаа гэсэн. За энэ яаж шүү дээ. Одоо энэ газар нь бие болох гэж яа жадхт гэдэг газар нь одоогийн булган сумын нутаг дэвсгэрт орж штэ. Өмнөд өвсөн дэжилтэй ангаа динзаураг ингээ амир өвсөн нь болж ингээ бие биенийг алж идчихэж байгаа. Тэгээд махч Тий. Тий, тэгэхээр нэг сонирхолтой судалгаа хийсэн. А энэ үзээ нэлтгээд 3 сар болсны дараа нийт 3 сар болсны дараа нийт 10,000 гаруй хүүхдүүд зорж ирж зочилж үтсэн гэсэн. Тийм сонирхолтой судалгаа хийсэн. За, хүүхдүүдийн хамгийн их сонирхдаг хэсэг бол одоо бидний энэ зогсож байгаа бактериологийн таг бүлгэрлийг үзхийг маш ихээр хүсдэг. За, ингээд тэр цагаас хойш 21 аймаг болон гадаад хотуудтай ч болж маш ихээр ирж байгаа. Ингээд сая нөгөө нэг айлчлалчлын цагтай холбоотойгоор маш их гадаад хотод дэмжуулчдээ маш ихээр явлаа. Мөн хүүхдүүд хичээл сургалт холбоотой их орч хэсэнтэй холбоотойгоор сургуулийн хүүхдүүд боловсролын хөтөлбөр гэж байдаг. Тэрхүү боловсролын хөтөлбөрт хамрагдсан мөн адил музейн тайлбартай аяллаа хийх шинэ юм. Тэгэхээр махан дижилтэн өлхөрүүлүүд нь өвсөн дижилтнээсээ хэдэн сая жилийн дараа үссэн гэсэн үг юм. Тийм. Ягаад гэвэл байгаль цаг өөрийнх нь цөлжилт явагдаж эхэлж байгаа цаг учраас одоо нөгөө идэх ургамал нь багасч байгаа учраас яг махаж төрлөргөө шилжиж байгаа гэсэн. За энэ хэсэг бол
1995 онд Япон Монголын хамтарсан хиттэйтэн байгаа. Одоогийн 3 тис сумын бүгийн цав гэдэг газар судалгаа шинжилгээгдээд үлэмж там 2 биштэй өвлөг гөрөл 1 дараас олцсон байдаг. За ингээд завруулах буюу нухсуу шүтгэлг гөрөл тар завар батар буюу мах эд шүтгэлг гөрөл 1 дараас олцсон байдаг. Нэг нь өвсөн гэдэг чинь нөгөөт нь мах эд чинь ингээд 1 дараас олцсон гэдэг утгаараа өөрөө төжид олдчихоог үгэж үзэж болно. За цааталт нь бүгийн цав гэдэг газрыг нь тухайн олцсон нутгийн төвсөргийг нь харуулж байгаа. Бүгийн цавын энэ давхаргаас олцсон гэдэг байдлаар энэ хэсгийг дэглэж харуулсан. Аа бас их сонирхолтой юм үзэж явж байна тий. Энэ баримтлал нь хүн болохоор судалгаа хийж байгаа. Палеонтологийн судалгаачийг дүрслсэн байна. Тий. За энэхүү макет нь гэх юм бол палеонтологи буюу археологийн судалгаа хийж байгаа хүний дүр зургийг харуулж өгсөн. За ингээд яг бүгийн цав гэдэг газрын энэ давхаргаас олцсон гэдэг байдлаар дөнгөж газар дораас гарч ирж байгаа юм шиг судалгааг бид нарт төрүүлж өгөхээр энэ хэсгийг дэглэж өгсөн гэсэн. Энэ одоо яснуудыг энэ олдуурыг одоо хэдээс хэдэн хугацаанд ямар хугацаанд хүчилсэн юм бэ? За хамгийн анх 1995 онд Япон Монголын хамтарсан хиттэйтэн баг олсон. За ингээд энэхүү хайгуул судалгаа хийсэн. За ингээд 2 сарын хугацаанд яг энэхүү судалгаа хийсэн байдаг. Ерөөхдөө бол маш богино хугацаанд судалгаа шинжилгээ хийсэн гэж үзэж байна. За энэ бол Монголд хамгийн томд тооцогдох тараа завар батарын нэг буюу мах эд шүтгэлг гурал 1984 онд зөвлөлт холбоот улстай хамтарсан хиттэйтэн баг одоогийн 3 тис сумын бүгийн цав гэдэг газар судалгаа шинжилгээгдээд энэхүү батарыг олсон байдаг. За ингээд биенийхний урт нь 10-12 метрийн урттай, 4 метрийн өндөртэй артлын хөл болон сүүлэрээ тэнцвэр олж авдаг. Батаруудын гар дандаа жижигхэн байдаг. Энэ нь яагаад жижигхэн байдаг нь одоо хүртэл бүрэн дүрэн судлагдаагүй. Хэрэглэгдэхгүй бие эрхтэн жижигхэн байдаг гэж үздэг. За ингээд яагаад гэхээр сүүл болон толгоогоор ангаагнаж иддэг учраас гар орохтолцох юмарч боломжгүй учраас ингээд жижигхэн байгаа гэж үздэг. Энэ одоо өмнө говьдоо олцсон хамгийн том алдар нь юу? Тий. За өмнө говьдод хэдийгүй Монголд хамгийн томд тооцогдох тараа завар батарын нэг. Тэр экстетийн баг гэхээр судлаачдын баг гэсэн үг. Тий, экстетийн баг буюу тусгай баг бүрдүүлсэн хүмүүст за нэг 5-10 хүний бүрэлдэхүүнтэй багийг экстетийн баг буюу судалгаа шинжилгээ хайгуулын баг гэж нэрлэдэг. За хүүхдүүдээ сонирхолтой байсан уу? Сонирхолтой байлаа. За маш сонирхолтой тайлбар өгсөн танд баярлалаа. Би цаашдаа ажилд нь амжилт хүсье. За баярлалаа хүүхдүүдээ. За баярлалаа. Сайн байна уу та? Сайн байна уу? За, үзэгч хүмүүст маань өөрийгөө танилцуулаач. Сонгоцгоо нуу, намайг Оюнтиагийн бүрэнчлэн гэдэг, Сүмдэн Дэангийн инженер хэрэгчлэн байна. За, а энд маш олон мод байна. Мод үржүүлэг гэдэг нь юуг мод үржүүлэг гэдэг юм бол энэ одоо бид нарын зогсож байгаа энэ талбай маань 24 га буюу манай үржүүлгийн гол цөм газар маань байгаа. Тэгэхээр энэ талбайд одоо хэдчлэн төрлийн мод байгаа вэ? За энэ яг үржүүлгийн талбайд маань нийтдээ бол 50 гаруй төрлийн мод байгаа. А үүнээс бид нар үрээрэн бэлтгээд үржүүлээд явдаг. Өдөр тутамдаа услагчлагыг нь хийгээд явдаг. Болохоороо нэг 10 гаруй модыг нь өдөр тутамдаа усалж арчлаад үржүүлээд явдаг байгаа. Тухай гэдэг мод байна. А онцлог шинжин гэх юм бол нөгөө монголчууд эртдэр үеэс дом болгоод ч тэр гай гардаггай барцад гаргадаг аян цахилгаанаас хамгаалдагч гэдэг юм уу тиймэрхүү Монгол уламжлалт дом ихтэй. Сухай мод нь болохоор говь дурахад их тохиромжтой мод байдаг байгаа. Харандаа хэлбэрээр суулгах гэхээр яаж суулгахыг хэлэх үү? За харандаа хэлбэр гэдэг маань эндээс үзүүлээ. А эдгээр маань ингээд харандаа хэлбэртэй байна. Та нар ингээд дамжуулаад үтчих. А энэ нь ингээд 20-30 см урттай гэсэн үг. Энэ доотлын суулгах хэсгийг ингээд үзүүлнэ гэдэг нь болохоор ингээд ташуу хэлбэртэйгээр суулгасан байна. За энэ нь ингээд харахад ингээд нахаанууд нь нүднүүд нь байгаа. А эднэрийг яг зөв хэлбэрийн дагуугаар доотлын хэсгийг үзүүлээд энэ үзүүлсэн хэсгээрээ индээ дээрээс ингээд нэг 3-4 шиг нахаа үлдээгээд ингээд суулгана гэсэн. Энэ маань энэ нахаануудаас аваргаад ийм том болно гэсэн. За бүгдээр манай хөлөмж рүү явцгаая. За энэ мод маань голтвор гэдэг мод байгаа. Энд үрээр тарсан зөөлх нарч тийм ээ тий. Тэгэхээр голтвор модны маань одоо байгальд үзүүлэх ээлт тал нь юу байх вэ? Голтвор мод маань агарыг чийгшүүлнэ. Тэрнээсээ гадна гоёлын мод гэдэг онцлог шинжтэй байгаа. Одоо яаж энэ голтвор модыг усалж арчилдаг вэ?
А энэ услагааны хувьд гэх юм бол энэ тухайн бороожуулагч энэ услагааны системийг бороожуулагч гэж нэрлэдэг байгаа. Энэ бороожуулагч системээр манай услагаачин маань тохиромжтой хугацаанд нь буюу өдөр болгон хэдэн минутын юу харж байгаад услагаа нь ямар байна, гадаа агаарын байдлаас хамаарад хэдэн цаг услагаа тохиромжтой бай гэдгээ бороожуулагчаараа автоматар өсөлчдөг байгаа. Дээрээс нь ингэ шуршин гэсэн үг үү? Тийм, шуршин. Энэ голынх нь тэр юу нь эргэж өгөөд услагдана гэсэн үг. Энэ одоо хэдэн настай мод вэ? Энэ одоо үрээр тарсан одоо нэг настай. А нийт хэдэн хүлэмжинд мод тарж байгаа вэ? А энэ талбай дээр 5 хүлэмж нь бод тарьж байгаа. Энэ ихний хүлэмж маань бүгдээрээ юу голт бор. Энэ модны маань давуу тал нь юу юм бол? Давуу тал нь гэх юм бол хашаачуул цэцэрлэгч уултанд их хвчлээ ашигладаг. А өөрсний хүссэн хэлбэртээ оруулдаг гэдгээрээ давуу тал болдог байгаа. Боожуулгын талбайгаас модыг гişгэж авах нь нэлийн ур чадвар шаардлагатай юм байна. Модныхоо үнцгийг гинтихгүй, модныхоо үнцгийг гинтихгүй, үчрийг нь гинтихгүй, эдгээр маш сайн анхаарч ажиллах хэрэгтэй юм байна. Нэлээ хүч чадсан. Арав. Одоо ингээд арав. За, манай үйл ажиллагаатай танилцах гэж зочилж ирсэн хүүхдүүдтэй баярлалаа. Та нартай сургалгын урлагийн өшөөл өнх амжилт хүсье. Та ахш нартай ч гэсэн маш их баярлалаа. Зөндөө их зүйлийг мэдчих авлаа. Цаашдынх нь ажил үйлсэд нь өндөрөөс өндөр амжилтыг хүсье. За, баярлалаа. Баярлалаа. Баяртай. Баяртай. Шүнийн 70 задгат хот. 70 задгат хот нь хоггүй, гэрэлтүүлэг сайтай, дугуун зам ихтэй маш сайхан хот байна. За, дугуун замын хувьд гэх юм бол 70 задгат хотоо бүхэлдэн тойрсон 13-14 км хүртэл үргэлжлэх ийм сайхан дугуун замтай. За, ногоон байгууламжуудын хувьд албан байгууллага, аж ахуйн нэгж, хүүхэд залуус бүгд модерн ийм сайхан эко гэж хэлж болох зүгээр сайхан хот байна. За, өнөөдрийн манай аялал ингээд энэ хүрээд дуусч байна. Харин маргааш гэх юм бол бид нар Булган сумын нутагт орших Баян цагаар хөдлөн. Баян цаг нь үлэг гөрүүлийн үнгийг анх олсон энэ дэлхийд алдартай газар. Мөн эртний хүмүүсийн амьдарч байсан суурьнтай гэдгээрээ маш их онцлогтой газар байгаа. Хийгээ навч сэцгэстэй очлон хорвоо онгон байгалтай хайлан хамгаахья хадгалж үлдээе хамтдаа бүгдээрээ тэний мэдээ хандгаага бүх өнгөрөөстэй хайлан хамгаалья өсгөр жүлье хамтдаа бүгдээрээ тань мэдээ эх юм хэ төмэн үргэлж чэм амаарэ атлаж явташтэ айжс гарцгай эрч хүч инээд баясал дуухуур дуурсамж дүүрэн хамтдаа Yeah, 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 yeah.
شو نتولى